Өдөр минь тоо халуусаа эдэн хөлмөр хэмээс мэдчилж байна. Манай бүхэн боломжтой болох гэдэг ахлын хэлсэл хэлсэн. Эхний удаагийн бичлэгээр Токио хотын Хидогава дүүрт байрлалтай Калийн ажил бүгд нийтдээ 1-2 хүн сонгон шалгалтаар амнаа гэсэн. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс өрөөний 18 цагийн хооронд сарын цалин маань 20,000-25,000 өсөх боломжтой, бонус олгогддог. За мөн унааны мөнгө олгогддог юм байна. Их хөлний төвшингийн ямар нэгэн төвшинг онцгойлон заагаагүй ч өдөрт нь харилцан хараагаар харилцаж ойлгуулдаг баг шаардлагатай гэсэн байна. Энэ хэдэн маань ярьсаг 3 сарын 22 нь буюу маргааш баасан гарагт байгаа. Тэгэхээр та бүхэн баасан гарагны 12 цагийн ажлын өдөрлөгтөө орж байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлага нь хариу танилцуулагдана. Ажлын минутанд баярлалаа. Амжилт хүсье.